Сэтгэл тавгүй эсвэл бие өвдөх. Аливаа асуудал бэрхшээлийг даван туулахад дотоод хүүхэдтэйгээ ярилцах нь хамгийн зохимжтой аргуудын нэг. Хүн бүрийн сонирхол амьдралын туулал өөр учраас харилцан адилгүй нөлөөлж мэднэ. Далд ухамсартайгаа харилцах бусад аргуудыг ч гэсэн та бүхэн туршиж болно. Таны өнөөдрийн эрүүл жаргалтай амжилттай байх эсэх нь дотоод хүүхдээс шалтгаалж байгаа. Би эдгэрч байна. Эд эрэхтэн минь өнгөрсөн дурсамжийг санан өвдөлтөөр сэтгэлийн хороо гадагшлуулж байна. Би минь тайвшир. Зүрхэм нь айх хэрэггүй. Хажуухан цохил. Энэ бол эдгэрэл. Ахин энэ айцыг чимэн мэдрэхгүй. Сөрөг дурсамжийн хор өвдөлтөөр гадагшилж байна. Одоо тайвшир. Бүх юм зүгээр, аюулгүй. Айж зохилдох түгшиг хэрэггүй. Хажуухан уртаар амьсгал. Сайн байна. Чи чадаж байна. Дахиад амьсгал. Уртаар санаа алдах мэт амьсгал. Одоо зүрхээ чагна. Цохилт нь удааширч байна. Гараа зүрхэн дээрээ тавиад зөөлнөр тайвшруулан аргадаарай. Гараараа зөөлөн хэлбээрэй. Би тайван болж байна. Тайвширч байна. Би улам тайван болж байна. Намайг эдгэж буй сөрөг дурсамжийг нь сануулсан үйл явдал талархаж байна. Зүрхний зохилт намдуу болсон ч чэжээр халуун шатах, амьсгал давчдах мэдрэмж төрж байна. Гэхдээ бүх юм зүгээр. Мэдрэмжээ дагаж битгий савлаарай. Чи минь аюулгүй, айх хэрэггүй. Өөрийгөө хамгаалах гэж цохолдох хэрэггүй. Би чамайг хамгаална. Чи бас намайг өвдөхгүй байж чадна. Чэж рүү халуун шатсан, амьсгал давчидсан мэдрэмж солорч байна. Чи минь одоо тайвшир. Намайг битгий өвдгөөрэй. Чи биедээ хайртай биз дээ? Өөрөө ч өвдөж хандлахыг хүсэхгүй байгаа шүү дээ. Цаашид сөрөг дурсамж сэдрэх бүрт хоёулаа ухамсартайгаар эергээр хувиргах болно. Чи бол сайн хүүхэд. Өөрийгөө хамгаалж буйгч нь мэдэж байгаа ч тэр бол өнгөрсөн дурсамж. Одоо цагт бүх зүйл өөрчлөгдсөн. Бүх юм зүгээр тайвшир. Биеэ суллаад, уртаар амьсгалаад, хоёулаа илүү сайн сайханд төвлөрье. Багтаа ямар авьяаслаг, сэргэлэн, ахаалжтай хүүхэд байсан тухай санацгаая. Миний өнөөдрийг тэр сайхан дурсамжууд, туршлагууд бүтээсэн. Би өнгөрсөндөө харамсдаггүй. Алдаа бүхэн сургамж ахиц байсан болохоор хоёулаа бүхнийг чөлөөлөөд өнөөдрөөрөө гоё амьдрнаа. Маргааш нөгөөдрийн сайн сайхан бүтээмж, үр дүн эндээс эхлэх учраас хамтдаа сайхан ирээдүйг бүтээцгээе. Гомдсон гомдол, сөрөг дурсамж, шархалсан зүйлээр л нээлттэй гаргаарай. Надтай ярилцаарай. Жим юмыг яг байгаагаар нь хүлээж авдаг. Жаахан шүү дээ. Би ойлгож байна. Хүүхэд насны минь дурсамжийн тусгал минь. Дотоодоо цэвэрлэх учраас би талархан хүлээн авна. Сайн сайхнаар хувиргалт хийцгээе. Харин чи минь шаналж намайг өвтгөж болохгүй шүү. Өнгөрсөн бүхнийг сургамж гээд талархан хүлээн аваад хамт урагшаал тэмүүлээ. Бяцхан минь. Би чамдаа намайг эдгэж буй талархаж байгаа шүү. Харин өнгөрсөнд сэтгэлийн сөрөг төлөвт байнга байж зөндөө удаан шаналгасандаа чамаас уучлал хүсье.
Одоо намайг бага өвтгөөрэй. Би чамтай хайртай. Гэхдээ л би эдгэрч байгаа болохоор өвдөлтөө тисэж төвчээртэй байхыг хичээнэ. Тэр их гомдол шаналыг чинь би одоо л бие дээрээ мэдэрч ойлгож байна. Хожууч гэсэн ухаарсан болохоор чамайгаа хайрлан, биеийн хайрлаж, сэтгэл зүгээ тогтвортой байхыг үргэлж хичээж сурч яваа шүү. Намайгаа дэмжээрэй бяцхан минь. Чи намайг мэдэрч байна. Сэтгэл минь хөдөлж тогтолж байна. Одоо энийгээрээ ингээд л ярилцаад л баймаар байна шүү. Миний дотоодод орших бяцхан хувилбар минь хайртай шүү. Битгий шаналаарай, битгий айгаарай, бас битгий гомдоорой. Би чамтайгаа дандаа хамт байж, урамшуулж, дэмнэж, ярилцаж байна. Хамтдаа эрүүл болно шүү хоёлаа. Хайрын сайхан амьдралын хорон мөчүүд бидэнд дахиж олдохгүй шүү дээ. Одоо өнгөрсөн орхиод ирээдүгээл гоёор бүтээх хоёлаа. Одоо амьсгал давчдгаан болсон бай. Чи минь тайвширчээ. Хоёлаа чадсан байна. Баярлалаа чамдаа.